Энэхүү нэвтрүүлгийг Жойс Майерийн үйлчлэлийн хамтрагч болон түүний найз нөхдөс нь танд зориулж хүргэж байна. Тиймээ бид дахин нэг жилийг ардаа орхих гэж байна. 2015 оны туршид Бурханы хийсэн бүх зүйлийг харах юм бол би үнэхээр алмаарч байна. Би 2015 оныг талархлын онцгой жил гэж нэрлсэн бөгөөд Бурханы ивэл өрөөлийн төлөө, залбирал болон санхүүгийн дэмжлэгийн тань төлөө хэрхэн баярлаж талархснаа илэрхийлэхээ мэдэхгүй байна. Та хаач байсан бидэнтэй хамт байж бидний хийдэг бүхий л зүйлийг хамтдаа хийлцэж, Христийн хайрыг бусадтай хуваалцаж, хүмүүсийг хайрлаж байдаг үлээ. Бурхан биднийг энэ дэлхий дээр элчин сайдаар томилсныг даруугаар хүлээн авч өлссөн хүүхдэд халуун хоол өгөх, тосгоныг бүхлээр нь цэвэр усаар хангах, залуухан бүсгүйг хүний найманаас аврах, нэг гэр бүлийг зовлонтой хэцүү цаг үед нь зоригжуулах гэх мэт бид юу ч хийж байлаа гэсэн энэ нь Америк болон дэлхийд даяар Бурханы хайрыг түгээж байгаа хэрэг юм. Тэгэхээр та тайлангийн өнгөрсөн жилийн турш бидэнд тусалж хамт үйлчилсэн сайхан хүмүүсийг энэ сайт руу орж харж болно. Тиймээс энэ жилийн төлөө дахин талархъя. 2016 онд илүү олон хүнд үргэлжлүүлэн тусалж сайн мэдээ хуваалцъя. За тэгэхээр би амралтын өдрийн дугаараа төлөвлөх гэж байна. Энэ бол Библиэлд бичигдсэн Бурханы аврал өршөөлийн бүх нэрүүдийн тухай бөгөөд би энэ цуврал хичээлээ Бурхан гэж хэмбэ гэж нэрлэсэн юм. Энэ цувралаа би зөвхөн танд биш, энэ дэлхий дээр байгаа Бурханыг огт таньж мэдээгүй, бас Бурханыг мэддэг гэж боддог, эсвэл жинхнээсээ таньж мэдээгүй байгаа бүх хүмүүс зориулж байгаа юм. Би энэ дэлхий дээр өнөөдөр амьдарч байгаа Бурханд итгэдэггүй хүмүүсийн төлөө, бас Бурханд итгэдэгч тааламжтай цаг ирэхийг хүлээж, Бурханд үйлчлэхээ хойшлуулж байгаа хүмүүсийн төлөө санаа зовж байна. Бурханд үйлчлэхээ хойшлуулна гэдэг бол Бурхан биднийг хизээ өөрийн гэрлүүгээ дуудахыг хинч мэдэхгүй учраас хамгийн аюултай зүйл юм. Хэрвээ хэн нэгэн миний ярьж байгаа зүйлийг сайн сонсвол хэн нэгэн Бурхан гэж хэмбэ гэдгийг жинхнээсээ мэддэг бол хизээш тэрэнд итгэхгүй байхгүй. Тэгээд ч тэрнтэй харилцаа холбоотой байхыг заавал хүсэх болно. Өнөө орой энэ танхимд Христийг хүлээж аваагүй хүн байгаа гэж би бодохгүй байна. Хэрвээ та одоо хүртэл итгээгүй байгаа хэдий ч өнөө орой эндээс гарахдаа бидний яриад байгаа Бурхантай хувийн харилцаа тогтоох шийдвэр гаргахаас өөр зам байхгүй болно гэж би бодож байна. Үнийг хэлэхэд би Бурханыг их ойлгомжгүй гэж боддог. Тэрээр хийгээгүй олон зүйлийнхээ төлөө буруутгагдсан, тэгсэн мөртлөө тэр хийсэн олон сайн зүйлийнхээ төлөө сайшаал нэр хүнд авдаггүй байна. Ихэнх тохиолдолд бид асуудал бэрхшээлийнхээ төлөө тэрнийг буруутгадаг. Харин дараа нь ямар нэгэн сайхан зүйл тохиолдоход нэр төр сайшаалыг бид авчдаг. Бидэнд дайсан байгаа гэдгийг, тэрний нэрийг Сатан, Люцифер, муу ёрын сүнс чөтгөр, худалч, хурам эглэгч гэдгийг бас Библиэлд хүмүүсийг хуурахаар гэрлийн тэнгэр элчийн дүр төрхөөр ирдэг гэдгийг санаж явах хэрэгтэй. Би өнөөдөр энэ талаар бодож байлаа. Та нар гэрлийн тэнгэр элчийг мэдхүү. Өнөөдөр Сатаны хамгийн идэвхтэй байж байгаа зүйлийг тэр талаар би бодож байлаа. Тэр энийг бүхий л түүхийн туршид хийж байсан. Яг одоо ч гэсэн их амжилттайгаар хийж байгаа. Энэ юу гэхээр маш олон хүмүүст буруу зүйлийг нь зөв гэж итгүүлж байна. Энэ бол ийм зүйл байж болохгүй юм. Итгэгч бидний хувьд амь руу хөтөлдөг нарийн шулуун зам дээр зогсож энэ дэлхий дээр амьдарсан ч дэлхийх биш байх нь бидний хувьд хамгийн чухал юм. Бид энэ дэлхий дээр амьдарч байгаа маань нэг зорилготой л байгаа. Бурхан өөрийн хүмүүсээ энэ нийгмийн тодорхой газарт зорилготойгоор аваачдаг гэж би итгэдэг. Энэ бол таны ажилдаг газар, хөрш зэрэгэлдээ газар, сургуульч байж болно. Гэхдээ Бурхан таныг тийшээ нэг шалтгааны улмаас аваачдаг бөгөөд харанхуй газарт гэрэл асааж гэрлээ түгээхийн төлөө таныг аваачсан юм шүү. Бид шашинлаг байж болохгүй. Хүн бүрийн толгой дээр Библиэр адис өгөх гэж хичээх хэрэггүй. Бас цаг үргэлж хүмүүст номлохоос өөр зүйл хийдэггүй байж болохгүй. Бид Бурхантай гүн гүнзгий, ойр дотны ховжилсан харилцаатай бай. Өөрийн амьдрал дээрээ
тэрний оршихуйг байлгах хэрэгтэй. Бид өөрсөдөө байгаа өөр зүйлээ хүмүүст мэдүүлэхээр тэдэн рүү очдог, ханддаг байх хэрэгтэй. Юуг мэдүүлэх вэ гэхээр бид тэднээс илүү дээр хүмүүс биш, харин бидэнд тэднээс өөр нэгэн зүйл байгаа гэдгийг мэдрүүлэх хэрэгтэй. Тэдгээр нь амар тайван, баяр хөөр, тайлгарл, хайр, сайхан сэтгэл юм. Тэдний амсаж үзээгүй тийм их хайрын инхрийлэлээр тэдэнд хандах хэрэгтэй. Тэгснээр тэд бидэнд байгаа өөр зүйлийг мэдхийг удахыг хүсэх болно. Амен. Бурханы маш олон нэрнүүд Библиэлд байдаг. Нэр тус бүр нь тэрний үлддэг зүйлсийг илэрхийлдэг. Жишээлбэл та нарын хичнээн амьдралдаа амар тайвныг мэдэрч байсан бэ. Та амар тайвныг мэдрэх тохиолдол бүрт чинь Бурхан байдаг юм. Яагаад гэвэл тэр бол энхийн жон юм. Хүүхэд төрөх бүр нь Бурханы ажил юм. Учир нь тэр бол бүх амьдралыг бэлгэлэгч юм. Тийм ээ. Тэр бол бүх амьдралыг бэлгэлэгч. Амен. Үнэн дээр бид өдөр бүр үйл ажил дээр Бурханыг олон арга замаар харж байдаг. Энэ итгэмээргүй зүйл шүү. Харин бид тэрний хийж байгааг ухамсарлахаа болчихсон. Тиймээс бид тэрний хийж байгаа зүйлийг ухамсарлах хэрэгтэй юм. Тэгэхээр энэ хаасайгүй оршигч энд байдаг. Та байгаа атлаа Бурхан байдаггүй ямар нэгэн газар гэж хизээч байдаггүй. Таны амьдралд Бурхан байхгүй 1 секунд, бүр цаашлаад 1 секундыг 1000 хуваасантай адил хэмжээтэй хугацаа гэж байхгүй. Бидний аимшигт нүгэлтүүдрүүд аимшигтай зүйлсийг хийж байсан цаг хугацаанд ч гэсэн Бурхан биднийг дагаад л байж байдаг. Олон удаад бидний итгэмээргүй муу тэнэг шийдвэр гаргахаас биднийг хамгаалсан байдаг. Бүр тийм шийдвэр гаргачихсан байхад хүртэл биднийг асуудалд орохоос хэн нэгэн хүн бидний төлөө залбирсны улмаас бидний орж болох асуудал бэрхшээл зовлонгоос биднийг хамгаалсаар байдаг. Магадгүй хэн нэгэн чиний төлөө Иесусийн нэрээр залбирсан байх. Энэ бол бүх хүчтэй Бурханд байдгаа гэсэн үг юм. Бурханы шийдэж чадахгүй асуудал гэж байхгүй. Шийдэж чадахгүй асуудал байхгүй. Өнөө орой таныг юу ч зовоож байлаа гэсэн та мартаж чадна. Яагаад гэвэл бидний дотор ажиллаж байгаа тэрний хүч чадлын дагуу бодож, гуйж, итгэж, зориулж чадах юм бол Бурхан энэ бүхнээс хэмжээшгүй илүү тийм их бэлхлаар ажиллах боломжтой. Энэ бол Бурхан юм. Энэ нь тэр бүх зүйлийг мэддэг гэсэн үг юм. Бурханы мэдэхгүй зүйл гэж юу ч байхгүй. Хэрвээ хэн нэгэн хүн танд Жойс Майер гэж хин юм бэ? Би тэрний нэрийг саяхан сонслоо. Тэр хэн бэ гэж асуувал та иймэрхүү зүйл хэлнэ гэдэгт би итгэлтэй байна. Тэр чинь зурагтаар гардаг эмэгтэй штэ. Эсвэл тэр бол Библийн заадаг зурагтаар гардаг өвөрмөц холоотой эмэгтэй гэж хэлдэг баг. Үнэн хэрэгтээ та тэдэнд миний нэрийг хэлж, намайг хэн гэдгийг тэдэнд хэлж байна. Өнөөрөө та энд Майк пастортай уулзсан бол би ажлынхаа хин нэгнээс Майк хончин гэж хин бэ гэж асуувал тэр надад тэр бол Жойс Майерийн үйлчлэлийн багийн ажилтан юм а гэж хэлнэ. Тэгвэл та надад Майкийн талаар арай илүү зүйлийг хэлж өгөхгүй юу гэж хэлтэл тэр бол үнэхээр мундаг залуу, урамшуулагч. Тэр хүмүүсийн төлөө залбирдаг, хайрладаг. Тэр бол ийм, тэр бол тийм гэж хэлнэ. Тэгэхээр нэр бол ямар нэгэн зүйлийг илэрхийлдэг, ямар нэгэн утгатай байдаг. Өнөөдөр байгаагаас илүүгээр Библиэлд бичигдсэн илүү утга агуулсан байдаг. Жишээл Авраам бол Авраам гэсэн нэрнээс үүсэлтэй. Бас энэ нэр нь тэрэнд болон тэрний тухай ямар нэгэн зүйлийг өгүүлж байгаа юм. Бурхан тэрнийг бүх үндэстний эцэг болгохоор шийдэх үед тэр хизээч хүүхэдтэй болж чадахгүй боломжгүй байсан учраас Бурхан тэрний нэрийг өвөг эцэг гэсэн утгатай Авраамаас Абрахам болгон өөрчилсөн юм. Тэр үеэс хойш Абрахамын нэр дурддагдах бүртээ тэр бол бидний эцэг байсан гэж ярьдаг. Нэрэнд нь маш утга агуулга байдаг юм. Гэтэл бид нийгмийнхээ соёлд энэ зүйлээ бүгдийг нь алдсан. Яагаад гэвэл хуучин гэрээнд Бурханы тэр бүх нэгүсэл өршөөлийн нэрийн талаар бид мэдэж байх ёстойгоо мдэггүйд учир нэг юм. Жинхэнэ сайн мэдээ бол шинэ гэрээнд энэ бүх нэрнүүд нь нэг нэрэнд бүх нэрүүдийн дээр оршигч өвдөг бүхэн сөгдөх ёстой Иесусийн нэрэнд багтсан байдаг. Амен.
Өнөөдөр үнэхээр гайхалтай бодол надад орж ирсэн. Бурханд итгэдэггүй хэрнээ тэрний нэрийг цаг үргэлж ашиглаж байдаг хүмүүсийн тухай би бодсон юм. Тэгэхээр Бурханд итгэдэггүй гэж ярьдаг хэрнээ тэрний оршихуй, тэрний нэрнээс салж чадахгүй байсаар байгаа хүмүүс намайг үнэхээр гайхшруулдаг. Тэр ч байтугай итгэхийг хүсдэггүй хүмүүс ямар нэгэн газар тэр нэгэн байгаа гэж итгэсээр байгаа. Тийм бичсэн бол тэд тэрний нэрийг яагаад ашигласаар л байх юм? Тэгэхээр магадгүй тэд итгэхийг хүсдэггүй зүйлдээ итгэдэг байхаа гэж би боддөг юм. Бүр гүн гүнзгий дотооддоо итгэж байгаагаа тэд мэддэггүй байж болох юм. Бурхан гэж хэн бэ? Паул Филиппой 3:10 дээр ингэж залбирсан байдаг. Та бүхэн энийг хараасай гэж би хүсэж байна. Яагаад гэвэл бид ийм байдлаар тогтмол залбирах хэрэгтэй гэж би боддог. Энийг сонирхолтой. Яагаад гэвэл Паул шинэ гэрээний ихэнх хэсгийг биччихсэн байх үедээ тэр Бурханыг таньж мэдхийн төлөө залбирсаар л байсан юм. Бид Бурханыг илүү гүнзгий, ойр дотноор таньж мэдэх хүслийн төлөө залбирах хэрэгтэй. Бурханы тухай өчүүхэн жижиг ерөнхий ойлголтондоо битгий сэтгэл ханаарай. Тэрнийг таньж мэд. Тэгэхээр Бурханыг хэрхэн таньж мэдэх вэ гэж хэлэх байх. Та тэрнийг олох болно. Паул би тэрнийг тууштайгаар таньж мэдхийн төлөө гэсэн байдаг. Энэ хэсэгт би их дуртай. Тэр ингэж хэлж болох байсан. Хөөе сонсооч, би ямар нэгэн зүйлийг тууштайгаар хийхээр шийдсэн. Би Бурханыг мэдхийг хүсэж байна. Тэр зүгээр л Бурханыг мэдэх талаар яриаггүй. Тэр би Бурханыг мэдхийг хүсэж байна. Би Бурханыг мэдрэхийг хүсэж байна. Бурхан миний амьдралд ажиллаж байгааг би таньж мэдхийг хүсэж байна гэж хэлсэн. Амен. Бурханы талаар агуу томоос эхлээд өчүүхэн жижиг зүйл хүртэл танаас өөр хинт ч тийм их утга учиртай байгаагүй. Нэг өдөр Бурхан над руу ирэмхийг би мэдэрсэн юм. Тэр надтай байгаа гэдгээ мэдхийг зөвшөөрсөн юм. Бурхан танд өөрийгөө байгаа шүү гэдгээ мэдрүүлбэл та тэрнийг хайрлахгүй гэж юу? Амен. Та амьдралдаа тэдгээр цаг мөчөө хараасай гэж би танараас гуйж байна. Алгаж байна уу? Би олон жил сүмд явсан. Надад энэтэй адилхан мөч урд өмнө байгаагүй. Хэдийгээр би Бурханыг хайрлаж дахин төрсөн ч гэлээ хэрэг би нас барвал тэнгэр рүү явна гэдгээ мэддэг байсан ч би Бурхантай дотн харилцаагүй байсан учраас би тийм мөчийг хизээч мэдэрч байгаагүй юм. Өнөө орой энд байгаа хүмүүс эсвэл зургатаа үзэж байгаа хичнээн хүн Бурхан байгаа гэдэгт итгэдэгч тэрнтэй хувьчилсан харилцаагүй гэж би бодлоо. Та нэм гараг бүрт сүм рүү явдаг байж болно. Та 20 минутын турш сонсож ёсол үлдээд 1-2 дууг номноос харж дуулаад магадгүй бүтэн сайн өдрийн өглөө бүр шашны үйлийг хийдэг байх. Харин та дараа нь гэрлүүгээ хараад 7 хоногийн үлдсэн бүх хугацаанд Бурханы тухай бодоогүй. Ингэж бид Бурханыг мэднэ шүү дээ гэж хэлж байгаа маань Библийн дагах зүйл биш шүү дээ. Бид тэрнийг мэдэх хэрэгтэй. Би үргэлж конференц, семинар хийдэг. Тэгээд л заахаас өмнө нэлээд бодох хэрэгтэй болдог. Би яг энэ сургаалыг бэлдэж явахдаа дараагийн 7 хоногт Колорадо Спрингс конференц болно. Тэгээд тэнд заахыг хүсч байсан зарим нэг зүйлээ дийлгэн харсан. Тэгээд би заах сургаалынхаа төлөө үнэхээр итгэлтэй болж тэдгэрийг би 3-ыг авахар болсон. Харин би 4 дахь сургаал дээр юу ярихаа мэдхээ байсан. Тиймээс би хэсэг хугацаанд залбирсан бөгөөд харин Бурхан миний зүрх сэтгэл, санаа зовлт, уур уцаарын талаар заа гэж сануулж өгсөн юм. Тэгээд би офисоос гарахад бэлэн болсон. Надад цаг хугацаа байгаагүй. Тэгэхээр Бурхан минь энэ талаар надад материал байгаа гэдгээ би мэдэж байна. Харин тэдгэрийг хайж олж авах цаг надад хангалттай байхгүй шүү дээ. Дараа нь би хуучин материал хичээлүүдэд хадгалдаг жижигхэн өрөө рүүгээ орсон. Тэнд энэтэй ижилхэн 2 том тохимол байсан. Тэгээд тэднийг би заах сургаал дээр нэмсэн. Тэр 2 хавцтай зүйлс хамгийн дээр нь байсан учраас учир шалтгаантай байсан. Тэгээд л би тийшээ утсан. Эхний нэгийг би эргүүлж үзлээ. Харин 2 дахь дээр нь санаа зовлт, дуур уцаар, зүхрэл ба халамж гэсэн гарчиг байсан. Одоо би танарт нэг зүйлийг хэлэх үү. Намайг өдийг хүртэл Бурхантай хамт алхахад иймэрхүү жижигхэн зүйлс агуу том зүйлсээс ч илүү сэтгэлийн минь татдаг юм. Би танарт хэлмээр байна. Хэрвээ таны амьдралд Бурхан ажиллаж байгаа гэдгийг таньж мэдэж сурах юм бол Бурхантай иймэрхүү байдлаар хамт амьдрах нь хүн бүрт боломжтой бөгөөд энэ бол азар санамсаргүй байдлаар таарчлаа гэж яриха болох болно. Үгийн сангаас Аз гэдэг үгийг хасаарай. Сайн зүйл тохиолдоход та азтай байгаа юм биш. Харин та өрөөгдсөн учраас сайхан зүйл тохиогдож байгаа юм. Филиппой 3:10.
Би Ингэхдээ би тэрнийг болон тэрний амьдралтын хүч зовлонгуудын нөхөрлөлийг таньж мэднэ. Тэрний өхөлтэй адилхан болгогдож гисэн байна. Би энэ хэсэгт зогсохыг хүсэж байна. Ягаад гэвэл тэрний хүч чадал нь тэрний дахин амьсан хүч чадлаас гарч ирдэг талаар ярьж байна. Харин би та нарыг Илч Паул шинэ гэрээний ихэнх хэсгийг биччихсэн байхдаа ч тэрээр Бурханыг мэдхийн төлөө залбирсаар байсан. Бурхан хүн байсан юм гэдгийг мэдээсэй гэж хүсэж байна. Тиймээс бид энэ залбирлаар тогтмол залбирах хэрэгтэй. Бурхан минь би таныг мэдхийг хүсэж байна. Би таныг илүү гүнзгийгээр мэдхийг хүсэж байна. Библи дээрээс бидний уншдаг Бурханы агуу эрхтэй эмхтэй хүмүүс ингэж залбирдаг байсан гэж би итгэдэг. Мөс Бурханыг таньж мэдхийг хүсэж байсан. Авраам тэрнийг мэдхийг хүсэж байсан. Эстер, Рут бидний уншсан бүхэл хүмүүс Бурханыг мэдхийг хүсэж байсан. Өчүүхэн жижиг толгойн мэдлэгтэй битгий сэтгэл ханаараа Бурханыг мэдхийн төлөө хашгираарай. Амин. Магадгүй танд өнөө орой оройд ингэж бодсон байж магадгүй. Тэгэхээр юугаач надад эдгээр асуудлууд байна. Та миний асуудлуудын талаар ярьж магадгүй гэж би итгэж байсан юм. Би танарт нэг зүйлийг хэлье. Хэрвээ та Бурханыг мэддэг бол танд ямар асуудал байгаа нь огтхон ч хамаагүй бөгөөд та хэн нэгэнд асуудлынхаа талаар ярих хэрэггүй болох юм. Яагаад гэвэл тэр таны асуудалд хариулт өгөх болно. Та тэрнийг ойр дотн хувьчилсан байдлаар мэддэг үед таны амьдралд Бурхан ажиллаа хийж байгаа гэдгийг та мэдэж тэрний оршихуйг та мэдэрч чадна. Та тэрнийг мэдэрдэгч вэ, мэдрээгүй ч вэ, тэр амьд байна гэдгийг таны амьдралд тэр ажиллаа хийж байгааг гэдгийг та мэдэх болно. Бас танд гаднаас ямар ч тусламж хэрэггүй болно. Ягаад гэвэл таны дотор амьдарч байгаа нэгнээс тусламжийг та авах болно. Өөр нэг ишлэл Эфес 1:17 дээр хэрвээ та манай үйлчлэлийн хамтрагч бол би таны төлөө дахин залбирах болно. Би нэг бараг л өдөр бүр хэлж байгаа да. Паул чуулганы төлөө ингэж залбирсан байдаг. Ингэснээр бидний Эзэн Иесус Христийн Бурхан болох алдрын эцэг нь тэрнийг мэдэх дүүрэн мэдлэг дотор та нарт мэрэгэн ухаан хийгээд илчлэлийн сүнсийг өгөх юм. Тэгэхээр та нар асуудлаа шийдэх талаар мэдэж аваасай гэж би залбирч байна. Паул ингэж хэлээгүй. Бас та нарын асуудал шийдэгдээсэй гэж би залбирч байна гэж хэлээгүй. Мөн та нарын хүссэн бүхэн өгөгдөх болтугай гэж би залбирч байна гэж хэлээгүй. Харин та нар тэрнтэй ойр дотн харилцаатай болоосай гэж залбирч байна гэсэн юм. Бидэнд мөнхөд хэрэгтэй байх зүйл бол тэрний дотор бүгд байгаа бөгөөд бидэнд тэр байгаа бол бидэнд хэрэгтэй бүх зүйл байна гэсэн үг юм. Тэгэхээр Библиэлд эдгээр нэрүүдээс бидний хамгийн ихний сонссон нэр бол Явэ юм. Би танарт хэлжсэн да. Эдгээр нэрнүүд нь бүгд хуучин гэрэн дээр гарсан байдаг. Энэ нэрнүүд шинэ гэрээнд гардаггүй. Харин сэтгэл хөдлөмөр зүйл нь юу вэ гэхээр шинэ гэрээн дээр Иесус нас бараад үхлээс дахин амилж өөрийнхөө нэрийг бидэнд өгсөн. Энэ 7 хоног болгон конференцийг дуусгахад бид бүхий л нэрүүдийн талаар бас эцэст нь бид нар Иесус гэдэг нэрийн талаар энэ нэрэнд бүхий л нэрүүд багтсан байгаа талаар судлах болно. Тэгэхээс Иесусийн нэр дээр ярина гэдэг нь ямар утгатай гэдгийг үнэхээр сайн мэддэг нэгнийг өвхөл айлгах үед энэ дэлхий дээр юу болох вэ? Өглөө босож ирээд хоёр гараа өргөөд Иесус гэж хэлэхэд мөнхийн зовлон таныг хэр их айлган сүрдүүлж чадах юм бэ? Иесусийн нэрийг ашиглах, тэрний нэр дээр ярих талаар та нарыг сэргээсэн хичээл болж байгаа хаа гэж би найдаж байна. Тэрний нэр дээр залбирч, тэрний нэрийг дуудаж байхдаа та нар юу хийж байгаагаа ухаан ойлгодог байх. Ягаад гэвэл тэрний нэр бол тэрнийг илэрхийлж байгаа юм шүү. Тэгэхээр Ява гэдэг нэрийн дуудлага бол их хэцүү. Учир нь энд их шиг үсэг байхгүй холбоотой. Үнэн дээр бол Израильчууд зоригтойгоор ингэж бичсэн юм. Учир нь тэд Бурханыг ихэд бишрэн шүтдэг, хүндэтгдэг байсан бөгөөд тэрний нэрийг хэлхээс имээдэг байсан. Би та бүхнийг Бурханаас айсан байдалтай байлгахыг хүсэхгүй байна. Гэхдээ Библиэлд бидэнд айдас чичрэл байх ёстой гэж хэлдэг. Тиймээс би хувьдаа айдас чичрлээс имэн хүндэтг нь өнөөгийн сүм чуулганд их хэрэгтэй зүйл гэж боддог. Та нарын зарим нь ингэж хэлснээр юу хэлэх гээд байгааг бүр юу ч ойлгохгүй болох юм. Ягаад гэвэл Бурхан таны хувьд зүгээр л нэг байдгал зүйл болчихсон энэ нийгэмд та өсөж том болсон учраас. Тийм ээ. Тэр бол би байдаг.
Бурхан бол бидний сайн найз нөхөд бөгөөд бид тэрнтэй тааламжтай харилцаатай байх ёстой. Гэхдээ бид тэрнийг айдас чичирлэр эмээ хүндэтгдэг байх ёстой. Магтаж дуулууртай дагдаг байх ёстой. Амин. Тэгэхээр Израильчууд Бурханы нэрийг ч хэлдэггүй байсан байна. Харин сүүлд их шиг үсгнүүд нэмэгдсэн байна. Би энд үнэхээр дуртай. Эдгээр бүх нэрнүүд бүгдээрээ тус тусдаа утга агуулгатай талаар би ярих болно. Эдгээр нэрнүүд нь Бурханы зан чанарыг илэрхийлдэг бөгөөд Иесус Христэд итгэгч хүний хувьд танд ч гэсэн эдгээр зан чанарууд бас хамааралтай юм шүү. Энэ бол амьдралд их ойрхон хичээл юм шүү. Учир нь Бурхан гэж хинбэ гэдг нь хэн нэгний хувьд биш, харин таны хувьд хэн юм бэ гэдгийг харж ойлгох ёстой. Тиймээс энэ бол итгэлийн суурь хичээл юм. Энэ хичээлийг сууснаар Бурхан доторх таны итгэл яг л пуужинтай адил болох болно. Юу гэсэн үг вэ гэхээр өдөр бүр таныг шаналгаж зовоож байдаг айдас, санаа зовлон зэрэг бүхий л асуудлаас та салах болно. Амен. Та энийг сайн ойлгохоос нааш би энийг зөвөр тайлбарлах боломжгүй юм. Гэхдээ би чадах чинээр танд тайлбарлана. Би байдаг гэдэг нэрийг хэлэх бүртээ би их боддог. Хөөх гэдэл. Би гэдгийг өөрөөс нь өөрөөр хэн энэ дэлхий дээр тайлбарлаж чадах юм бэ? When the only way that you can describe yourself is I am. That's it. Тийм ээ, ингэж л болоо. Мосе фараон руу явхаас өмнө жаахан айдастай байсан. Энэ талаар Египтээс гарсан 3:14 дээр би фараоны өмнө очих үед тэр надаас хэн чамайг илгээсэн бэ гэж асуувал би юу гэж хэлэх вэ гэж асуусан байдаг. Египтээс гарснаа нь 3:14 дээр юу гэж хэлснийг харцгаая. Энэ 7 хоногт бид нэр бичээсүүдэд нэлээд цаг гаргаж харах болно. Тэгэхээр та бичээсийг судлах дургүй бол та буруу газараа ирсэн байна гэсэн үг шүү. Бурхан Мосед тандад би бол би байдаг гэжээ. Тэгээд тэр Израилийн хүүгүүдэд чи бол би байдаг, намайг та нар руу илгээв гэж хэллээ. Тэгэхээр энэ бол миний өнөөдөр та нарт хэлэх гээд байгаа зүйл юм. Би байдаг өнөөдөр намайг энэ газар руу илгээсэн. Тэр бол тэр байх болно, болоо тэр байх болно байх юм. Тэр хийх болно бол тэр хийх болно юм. Энэ бол хэн нэгний ажил биш, тэрнийг хэн ч зогсоож чадахгүй. Хэрвээ та нар тэр хэн гэдгийг таньж мэдэх юм бол айдас сарниж асуудлууд далайн эргэн элс шиг өчүүхэн жижиг болох болно. Зарим хүмүүс бүхий л амьдралаа Бурханыг үгүйсгэхэд зориулж тэрний талаар ямар ч утгагүй зүйлсийг хэлдэг. Би аавыгаа санаж ин л да. Тэрний дээр Бурханы нэгүсэл байсанд би талархаж байна. Харин тэр Бурханы төлөө ажиллаж байгаа хэн нэгнийг үргэлж доог тахуг хийдэг байсан юм. Тэр өөрийгөө маш их юм мэддэг гэж боддог байсан ч үнэн чанартаа тэр юу ч мэддэггүй байсан. Мэдээч хэрэг тэр яг л чөтгөр шиг амьдэрсэн. Хүмүүстэй муу муухайгаар харьцаж, намайг хүчирхийлж, ээжтэй минь зүй бусаар харьцаж, жинхэнэ хүнээс гарах юм юу ч байгаагүй. Тэгэхээр би сайн бас бэлэн болсон үедээ нэг л өдөр аврагдах болно гэж хэлж болох юм. Хэрвээ тэр өчүүхэн сул дуугарч болтугай хүссэн цагтаа Бурханы авралыг дуудаж болох л байсан. Тэгэхээр та нар намайг сайн сонсоорой. Бурханы сүнс хүнийг байн хүчилдэггүй гэж Библиэлд хэлсэн байдаг. Та хизээл хизээ аврагдана гэж би хэлж байгаа юм биш шүү. Харин Бурхан тантай ажиллах үед та тэр зүйлийг дараа гэж хойш тавихыг хүсээгүй үед мэдээж хэрэг та хойшлуулах юм бол таны цаг өнгөрөн одохоос өмнө та шийдвэр гаргаарай. Энэ бол та амьдралаа Бурханд өргөх цаг байна гэж хэлж байгаа юм шүү. Бурхан бидэнтэй харилцах үед энэ бол Бурханы ажил гэдгийг бид ухаан ойлгох хэрэгтэй. Бас өнөөдөр ч гэсэн Бурхан аль хэдийн зарим хүмүүстэй ажиллаад эхэлчихсэн байхаа гэж би итгэж байна. Бурхантай харилцах харилцаанд нухацтай биш ханддаг таны суудал дээр аль хэдийн хүмүүс суужчихсан байна. Та ч бас юм байгаарай. Та нарыг хэн нэгэн дагуулж авчирсан баха. Магадгүй та өнөөдөр энд яагаад ирснээ ч мэдэхгүй байж болох юм. Харин Бурхан таны амьдралыг өөрчлөхийг хүсэж байна. Таныг алдсан тэр бүхий л замаас ч нэргүүлэхийг хүсэж байна. Хэрвээ та нар өнөөдөр зүрх сэтгэлийнхээ үүдийг нээж тэрэнд орохыг өрвөл тэр таны амьдралд орох болно. Тэгэхээр та тэрнийг урих хэрэгтэй. Амен.